За, энэхүү улсын Тариалан сумын Эрхээ багийн дүүг 40 жилийн ноёд цэнгэлдаатын хурдан шанд соёлны урдын уралдаан гарааны 6 Тариалан сумын Эрхээ багийн дүүг 40 жилийн ноёд цэнгэлдаатын хурдан соёлын уралдаан. За, 26 настан дур тоосор ихээр морцоо. За, гарааны 6 зэрэг тэмцээний 500 м хүрээнд явж байна. За, өнгөний хэдэн мөр нь бол бойн дээр байна. Улсын Тариалан сумын Маамагийн Ганбат хурдан цоохон өмнө хэдэн мөр дотор гарan явж байгаа харагдаж байна. За, арын хэдэн мөр бол за сайхан дэлтэй хээр мөрөд хамгийн наагуур явж байгаа харагдаж байна. За, тэр өмнө хэдэн мөрөн дотор улсын Тариалан сумын цогоогийн хурдан хөрмөр бол 8 9 мөрөн дээр гарч байгаа харагдаж байна. За, одоо ер нь түрүүч ороо замаараа яваад ирчөө. За, тэр хамгийн голоор одоо цоохор урагшлаад байгаа. Энэ улсын сагил сумын байж Жамсрангийн дүүрсрэнгийн хурдан цоохор гэж одоо Монгол үндэстэн марийн спорт онцтой холбооноос зохион явуулсан тэргүүн хурд баруун бүсийн хурдан морь түрүү манайд хүрсэн Жамсрангийн цэрэн дүүрсрэнгийн хурдан цоохор мөр гараа явуулсан байна. За, өнөөдрийн марийн цэнгэлдааны хамгийн наагуур одоо энэ улсын энэ Тариалан сумын яаж Төрийн цагуужийн хурдан хүрэн мөрөд хамгийн наагуур голоор нь хошуу гараад хурдан муурлал мөрний хувьд улсын Тариалан сумын улсын баруун сумын Маамугийн Ганбатын хурдан хурдан мөрнөд харагджээ. За, аймгийн алдар байж Батсайханы мичт морины саданд орж байгаа Жамс төрийн тавгууж хурдан хүрэн мөрнөд хамгийн наагуур одоо өнгө аваа гарлаа. За, цаагуур одоо энэ улсын аймгийн Төв аймгийн Баянжаранам сумын Баярхүүгийн Эрдэнэ бэлгийн хурдан хонгор мөрөн бас хамгийн цаагуур харагдаж байгаа харагдаж байна. 295 дугаартай хурдан одоо улсын аймгийн Улаангом сумын Дамжингийн Тэмүүжингийн хурдан хонгор сая айргийн дөрөв юм байна. За, энэ одоо жолоон шүү дээ. За, энэ хөө өмнө хэд мөрдөд дагаа түрүүнд замынхаа цаад талаар авчи. За, Тариалан сумын хөхөө баг Хархираа багийн 40 жил юм. За, Увс аймаг байгуулсны түүх 100 жил, Увс аймаг Тариалан сум байгуулсны түүх 100 жил, хөхөө Хархираа багийн 40 жилийн нөхөр цэнгэлдаад. За, түн намжтай сайхан зохион байгуулж байна. Өнөөдөр хурдан шанд даагны уралдаан, за мөн одоо соёлын уралдаан үргэлжилж байна. За, үүний дараагаар хурдан шүдэлтэн залангийн уралдаанаар үргэлжилнэ. За, одоо хэдхэн мөчийн дараагаар за өмнө хэдэн соёл дээр очиж чинь за замын мартаа очиж мандынхаа түрүүнд гараад одоо замынхаа хурдан гараад авъя. За, арын хэдэн өрөөнд нь бойндоо л явж байгаа шиг. За, Тэгэхээр багийн хувьд одоо Увс аймгийн Тариалан сумын одоо зүүн нутагт зүүн талд нь орших за харт толгой нэртэйгээр одоо бас газар тариалангийн эрхлэлтийн бүс тулгуур болж явдаг аа. За, 300-ны тэвтэйгээс бас газар тариалан эрхэлж гэсэн энэ түүхтэй нутгаа. За, өмнө хэд өрөөнд одоо орж байгаа хаа. Тэр цаана цаагуур хэд өрөө гараа явчлаа. За, энэ хөө өнөөдрийн барьцан гэж надад хурдан соёлын урд явчаарай. За, төрийн лагүйжийн хурдан хүрэн соёлын гараа гарсан бол амаг үзэн дээр нь мамуугийн хурдан хурдан цоогоор хурдан цоогоор соёлын гараад ирсэн байна. За, 236 дугаартай Хэрхээ багийн байж Ганхүүгийн Болтугийн хурдан хонгор соёлон биш үү. За, Хэрхээ багийн байж Ганхүүгийн Болтугийн хурдан хонгор соёлын айргийн 3 дээр байгаа. За, дөрөв дээр Улсын эмгийн Улаангом сумын Дамжингийн Тэмүүжингийн хурдан хүрэн соёлын урагшилж байгаа. Цаагуур нь одоо Төв аймгийн Баян хянан сумын байж Баярхүүгийн Эрдэнэ бэлгийн хурдан хонгор соёлын айргийн дөрөв дээр шургалаа. За, түүний араас одоо сайхан шар чайжин одоо хурдан хүрэн соёл урагшилж байна. За, мөн одоо элдв өчийн харин болдын унган намтай хурдан гээр соёл бас урагшаа гараа явж байгаа харагдаж байна. Энэ одоо Увс аймгийн Тариалан сумын очрын буян тэгшийн хурдан сартай гээр соёл адилхан мөн. За, юм мөн байна. Энэ очрын буян тэгшийн хурдан сартай хээр соёл нь одоо 7-гийн за өнгөний 2 3 6 7 дээр орж байгаа маань очрын буян тэгшийн хурдан цоохор соёл хээр соёл. За, цаагуур нь одоо Увс аймгийн сэгэлсэн яаж Жамсрангийн дүүгэсэн хурдан цоохор соёл нь одоо Увс аймгийн Сагил сумын баяр наадам, Давс сумын баяр наадам дайрагдсан байхаа. За, Жамсрангийн дүүгэр сумын хурдан цоохор соёл гэж Монголын үндэсний морин спорт баяртай холбооноос зохион байгуулдаг. Улсын баруун бүсийн тэргүүн хурц шалгаруулах хурлаар түрүү магнат торлсон хурдан цоохор соёл арын хэдэн соёлын наагуур харагдаж байгаа харагдаж байна. За, түүний цаагуур нь одоо өнгөн нуруулаад ирсэн Улаангом сумын Дамжингийн Тэмүүжингийн хурдан хүрэн соёл бас үргэлжлэж байгаа харагдаж байна. За, цоохор соёлын цаагуур одоо 138 дугаартай хурдан сайхан хүрэн соёл орж байгаа. За, энэ чинь одоо улсын Тариалан зам Жамигийн гонгор замын хурдан хүрэн соёл орж байгаа харагдаж байна. За, Сүхбаатар аймгийн баруун замын байж Түмэн баярын хурдан хүрэн соёл маань өсөж байна. Тариалан замынхаа 100 жилийн баяр наадам айргийн талбарт болсон. За, Увс аймгийн Өмнө сумын орлого баян 70 жилийн за мөн айргийн талбарт жишээлсэн 3 5 2 гараа энэ өдрийн баяр цэнгэлээ хурдан соёлын урлагийн 7 дээр гарч иржээ. За, 3-ын хүрэн соёлын номер 279 байна. За, 279 дугаарт сайхан хүрэн соёл нь яваад байгаа. Энэ Увс аймгийн Тариалан зам байж Ганболдын хурдан хүрэн соёл за айргийн 3 дээр маань. За, ингээд 3 4 5 6-гийн 3 соёл нь өнгөлж холбож аваад нэг ширүүхэн хотод гараа үргэлжлэж байгаа харагдаж байна. За, наагуур нь Төв аймгийн Баян жандмас байж Баярхүүгийн Эрдэнэ бэлгийн хурдан хонгор соёл байгаа. Цаагуур нь Увс аймгийн. Тариалансан байж Очрын Буянлэгчийн хээр соёл цаагуур нь хаш үлцгээд байгаа юм байна. За ингээд өнгөний 3 соёл, арын 3 соёл болно. За түүний ард одоо Жамингийн гоморчийн хурдан 3 соёл нуугчлаад байгаа. За мөн одоо Соёл сумын өндөр мод багийн Жамсрангийн нүгэрсэн цоохор соёл нараас одоо ширүүхэн хөнгөлтэй юм аа. За түүний ард одоо Увс аймгийн Тариалан сумын Тэрхээ багийн үеэж Цогоогийн хурдан хөрөн соёл, Төв аймгийн Баян дэлгэр сумын Төв аймгийн Баян чанамсан Баяр хүүгийн эрдэм бэлгийн аясаар одоо тааруулж байгаа 10 10-ын борон дээр явж байгаа харагдаж байна. За ингээд өнгөний 3 дээр яваад очихоо. За одоо ер нь өнгөний 3 дээр яваад очих. За 3 4 дээр бол одоо цаагуур нь хошуу байгаа хээр соёл одоо энэ 14 дугаар энэ Очрын Буян тэгшийн хурдан савтай хээр соёл болж байгаа. Сэлэнгэ аймгийн Баруун мөрөн сумын аймаг яадаг байж Элдв очрын харин болон тамгатай хурдан хээр соёл байрны дөрөв дээр юм байна. За Элдв очрын харин болдоо унган тамгатай дуун Тариалан сум бас олон сайхан хайр дээр хүртэд байгаа. За унган тамгатай Увс аймгийн Тариалан сумын байж Бямсөхийн хордон хэр хязгаарлан одоо Тариалан замгаа түүх 100 жилийн баяр наадам түрүү маяг дурдлаа. За мөн одоо унган тамгатай Бямсөхийн хурдан хээр даган бас харагдаж байсан. За Элдв очрын харин болдоо унган тамгатай олон сайхан ард оролцож байгаа. За түрүү сайхан баяр наадам хурдан халзан хязгаарлан хайраад байсан. За энэхүү Увс аймгийн Тариалан сумын уяаж пүрэн лагуужийн хурдан хүрэн соёлон гараад иржээ. За энэ зуны хувьд одоо Хөвсгөл аймгийн баяр наадамд айргийн 3 дурдлаа. За Увс аймгийн түүх 100 жилийн ноён лаадын хурдан соёлын уралдааныг за замын 3-ны 2 хүртэл хөтөлсөн байх шүү. За өнгөн сайхан хөдөлж ороод 10 дээр хурдалсан Увс аймгийн өндөр ангаас зохион байгуулсан Увс аймгийн зүүн бүсийн хурдан мордын уралдаан түрүү маяг дурдсан. Хөвсгөл аймгийн 10 бүлэг сумын яаж аймгийн ядаг яаж Батсайхны бичит маягийн уяа солгон хариулж байгаа Увс аймгийн Тариалан сумын Пүрэв лагужийн хурдан хүрэн соёлон за нэг бүрний за өмнө дээр гарч ирсэн байна. За аман гүзэн дээрээс уяа нэгтэй хурдан цоохор морин соёлон гараад ирж байгаа харагдаж байна. За Увс аймгийн энэ сагил сум Тариалан сум байж Маамуугийн гамбартын хурдан хүрэн соёлон гараад иржээ. За одоо хээр даган түрүү маяг дурдсан Тариалан сумын 100 жилээр сонгомол баг сонгомол дунд нас харагдсан. Маамуугийн гамбартын хурдан цоохор соёлонд аман гүзэн дээр гарч байгаа харагдаж байна. За энэхүү нэг үе энэ хоёр соёл хөдөлжээ. За арын мордоос нь гүйдэг. За ер нь нэг 20 30 метрийн зайтай хөдөлж байгаа юм байна. За Хөвсгөл наадам Хөвсгөл аймгийн баяр наадамд аригдж байсан. За энэ одоо Увсын 100 жил ер нь аригдчихсан шүү. Өмнө сайхан орлоо шүдэн одоо замын 3-2 хөдөлж оролцсон. За хурдан өрөн соёл нэг морины зайтай хөдөлсөн бол цоохор соёл Маамуугийн гамбартын хурдан цоохор соёл аман гүзэн дээр юм байна. За хойшоо сууя. За баг зэрэг хойш. За хөрөн соёлын хувьд энэ Хөвсгөл аймгийн шинэ өдрийн бүсэд ер нь харагдсан баг. Өнгөрсөн жил Хөвсгөл аймгийн бүсэд харагдаад Завхан аймгийн бүсэд Завхан аймгийн нөмөр сум зохион байгуулсан Завхан аймгийн бүсэд морин аман гүзэнд хурдж байсан хөрөн соёл өнгөрж байгаа. За араас одоо Увс аймгийн энэ Тариалан замын юу яач? За хурдан хонгор соёл нь орж байгаа. За энэ арын 3 4 соёл тун ширүүхэн хөлтэй юм байна. За Увс аймгийн Тариалан замын юу яаж? Ач за Энэлдээ учрын арин болдын унган намхтай хурдан хээр соёл нь сартай хээр соёл нь урагшаагаар явлаа. За очрын буян тэгшийн хурдан хээр соёл нь одоо 453-аар өсөж байгаа. 279 дугаартай энэ Увс аймгийн Тариалан замын яаж Ганбогдын хурдан өрөө соёл нь 5 дээр байгаа. За энэ одоо Увс аймгийн сахил сумын өндөр модогийн Жамбас сумын дөрвөн соёл хурдан цоохор соёл нь тэргүүн хурдан магна төрүүл байсан хурдан цоохор соёл урагшиж байгаа харагдаж байна. За энэ одоо Төв аймгийн Баян сумын Баярхүүгийн эрдэнэ бэлгийн за хоёр дээр орж Баярхүүгийн эрдэнэ бэлгийн уяа солгонд харуулж байгаа Цогоогийн хурдан хүрэн соёл нараас юм байна. За тэр цаа гурван Жамигийн монгол хурдан хүрэн соёл нь. За араас одоо 80 дугаартай энэ Төв аймгийн Баян дэлгэр сумын Оюун чанар сум яаж Баярхүүгийн эрдэнэ бэлгийн хонгор соёл нэрүүд хурдан соёлын араас ширүүхэн хөлтэй юм аа. За ингээд өнгөний хэдэн соёл дээр яваад. За барай явахад замынхаа хасыг дууссан байхаа. Барай явахад за ер нь 3 4 км хүрээний үлдсэн юм болов. За Цогоогийн хурдан хүрэн соёл цаагуур нь Жамингийн гонгорж Тариалан замын 100 жилийн айргийн тавьд Жамингийн гонгорж хурдан хүрэн соёлон дээр арын соёл гондоо юм байна. За энэ Увс аймгийн сагил сумын өндөр модогийн Жамсрангийн нүгүүрсэн хурдан цоогор соёл 6 дээр байгаа. Тэрүүгэн хурд түрүү магнаад орсон хурдан цоогор соёл 6 дээр яваад байгаа. За өмнөний 5 соёл нэр нь холхон гараа хөдөлсөн юм байна. За хархиа багийн түүхэд 40 жилийн ной их байдал ингэл наадмын за Монгол хүний хийморийн шахдаг болсон хурдан соёлын уралдаанд өмнөний 5 соёл нь ширүүхэн хөлтэй байгаад байгаа. За одоо ер нь ширүүхэн одоо өмнөний хэдэн морин дээр очихгүй барай явахад нь нэг километр өнгөрөө хүрээний үлдсэн юм байна. За 2 км хүрээний үлдсэн байна. За ер нь замаар явчих. Замаар яваа цаагуур осчихоо байна гэж. За Увс аймгийн Тариалан сумын Маамаган гамбатын цоохор соёл нь хүрээний тавгүжийн хурдан хүрэн соёлын тэргүүтэй соёлын урагшаа гараа явцсан байгаа. За энэ зам жоо ховлтой сайхан болгоомжтой сайхан урагшаагаар явчих. За энэ айргийн тав дээр за Увс аймгийн Тариалан сумын яаж очрын буян тэгшийн хурдан сартыг хэр соёл айргийн тав дээр байгаа. За айргийн дөрөв дээр Увс аймгийн энэ Тариалан сумын яаж Гамболдын хурдан хүрэн соёл гэж одоо Тариалан сумынхаа 100 жилээр аригдаж байсан хурдан хүрэн соёл айргийн дөрөв дээр гарсан байна. За очрын буян тэгшийн хурдан хээр соёл ингэж одоо Увс аймгийн Тариалан сумын гоо Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын харьяа Элдв очрын харин болон амгатай хурдан хүрэн соёл байна. За ер нь ингээд өмнө хоёр соёл дээр жоохон яваад очижээ. За айргийн 3 дээр 236 дугаартай хурдан хонгор соёл. Хурдан онгоц соёлон байгаа. За өнгөний хоёр таны өрөнд очихгүй бол одоо амжихаа байлаа шүү. За Хархиа багийн хойч Ганхүүгийн Болтгүйгийн хурдан хонгор соёл айргийн 3 дээр байгаа. Хархиа багийн хойч Ганхүүгийн Болтгүйгийн хурдан хонгор соёл айргийн 3 дээр байгаа. За өнгөний хоёр соёлон дээр очноо. За Увс аймгийн Тариалан замын түүх 100 жил, тэр дундаа Хархиа багийн 40 жилийн их барьсан наадмын Монгол хүний хийморийн чагтаг болсон хурдан соёлонгийн уралдааны өнгөний хоёр соёлон бол арын соёлон болоос 40 50 м гэрээний холдож байгаа харагдаж байна. За өнгөн дээр Коксовдны өрн Хөвсгөл аймгийн аймгийн ядарт байж Батсайханы мичд багийн уяа солгонд хариулж байгаа. Увс аймгийн Тариалан замын байж Бүрийн лавгижийн хурдан өрн соёлон үүдэн ховор хүрээний хөтөлж байгаа бол аман хүзүүн дээр нь хурдан буураа соёлон гарч ирсэн байна. Сэлэнгэ аймгийн баруун бүлэг Увс аймгийн Тариалан замын байж Маабаган Ганбатын хурдан өрн соёлон гэж аман хүзүүн дээр гарч ирсэн байна. За энэ өнгөний хоёр соёлон бол тун эртээхэн яваад ирж байгаа харагдаж байна. За ер нь ширүүхэн яваад очиж байгаа одоо. За Хөвсгөл аймгийн ялдарт байж Батсайханы мичдэн багийн уяа солгонд хариулж байгаа хурдан хоёр соёл одоо өнгөн хоёр соёл 1 2 ороод иж байгаа харагдаж байна. За энэхүү Пүрэвийн лагвижавын хурдан өрн соёл энэ өдрийн байцан наадам түрүү манайд болж байна. За аман хүзүүн дээр Маамугийн Ганбатын хурдан цоогоор соёл нь аман хүзүүн дээр байгаа. За энэ өдрийн байцан наадамд за Тариалан замаас одоо хоёр соёл 1 2 орж байгаа харагдаж байна. За Маамугийн Ганбат байж сая ярьдагаан төрүүлсэн бол одоо хурдан цоогоор соёлын энэ өдрийн баяр наадамд аман хүзүүнд тулгуурлаа. За арын өмнө хоёр соёл бол нэлээд холбогдож байгаа харагдаж байна. За айргийн 3 дээр одоо Увс аймгийн Тариалан замын Хархиа багийн байж Ганхүүгийн Болтгүйгийн хурдан хонгор алдан соёл нь айргийн 3 дээр ирж байгаа харагдаж байна. За 4 дээр за Хархиа багийн байж за Ганболдын хурдан өрөн соёл нь айргийн 4 дугарлаа. За 5-д одоо Увс аймгийн Тариалан замын байж Очрын буян гişийн хурдан үеийн соёл нь за айргийн 5 дурдж байгаа харагдаж байна. Очрын буян гişийн. За 241 дугаартай хурдан өрөн соёл нь Улаан гомс Гантэмрийн хурдан өрөн соёл нь за Сагил замын өндөр модогийн Жамсрын замын хурдан цоогоор соёл нь 7 266 дугаартай хурдан хээр соёл нь орж байгаа харагдаж байна. Энэ бол Увс аймгийн энэ одоо хараахан номероо бичлээ өврөө байна. За 266 8 хурлаа. За арын өрөөд сайхан харуулнаа. За Увс аймгийн Тариалан замын Жамингийн хонгор хурдан өрөн соёл нь ордож байгаа. Мөн Тариалан замын Цогоогийн хурдан өрөн соёл нь Төв аймгийн Баян дэмэм замын Баярхүүгийн Эрдэм мэдний хурдан хонгор соёл нэргүүд соёлон орж байгаа харагдаж байна. За мөн 276 дугаартай 278 дугаартай хурдан зээр соёл нь орж байгаа харагдаж байна. Энэ Увс аймгийн Тариалан замын Самбуугийн Цогоогийн хурдан өрөн соёл нь бас орж байгаа харагдаж байна. За арын дөрвөн соёлон бонд орж байгаа. Одоо 291 дугаартай Гантулгын Тариалан замын Гантулгын хурдан хонгор соёл нь за 120 дугаартай энэ Увс аймгийн энэ за 120 одоо за энэ Увс аймгийн Тариалан замын яаж Сайн буянгийн сонин баярын хурдан бууран соёл нь 226 дугаартай хонгор соёл орж байгаа харагдаж байна. За 293 дугаартай шарга соёл нь тэргүүтэй юм. За энэ Батөршин Гантулгын хурдан шарга соёл нь орж байгаа харагдаж байна. За энэхүү Увс аймгийн Тариалан замын Хархиа багийн 40 жилийн их цэнгэл баяр цэнгэл над. Увс аймгийн Тариалан замын Хархиа багийн 40 жилийн баяр цэнгэл над бай. Монгол хүний хийморийн чагтаг болсон хурдан соёлын уралдаан маргаанд орлоо. За аман хүзүүнд Маамугийн Ганбатын хурдан цоогоор соёл нь аман хүзүүнд хурдалсан байгаа. За баяр хүргье. Хээр дагаад түрүүлсэн цоогоор соёлон бас өнөөдөр аман хүзүүнд дурлууллаа. Аа тэглээ. Сайхан наадж байна бас. Өнөөдөр соёлон маань ам үзүүллээ. Даага маань түрүүллээ. Тэгээ наадам сайхан наадж байна. Ер нь нутгийнхаа түвшин дээр олон сайхан хараад ирэх. Аа тэгж байна бас нутгийн уул бас сайхан түшиж байна. Тий. За урд өмнөөс яаж оруулж байгаа юм бэ? За энэ анхны наадамдаа сайхан ам үзүүллээ. Тий. За баяр хүргье, олон сайхан хараад ирэх. За баярлалаа. За айргийн гурвууд Болтхүүгийн урд хонгор соёл маань айргийн гурвад орсон тариалан зам байж. За эзэн. За баяр хүргье танд. Баярлалаа. За үзэгч олон сайхан өөрийгөө танилцуулах уу. Би Увс аймгийн Тариалан замын Хархиагийн Ганхүүгийн Болтхүү гэдэг юм байна. За хонгор соёлын удам хөгшил. Удам хөгшил Урсагийн баяр сайхан гэдэг Увс аймгийн нар мулаг сумын Урсагийн баяр сайхан гэдэг сая Тариалан замын 100 жил төрөөс өр байгаа. За манай миний нэр дээр мартсан. Тэгээд нутгийнхаа энэ сайхан ойд үнэхээр гоё байна. 40 жилийн ойгоороос сайхан хонгор алзан соёл найрууллаа. Баярлалаа. Наадамч олондоо сайхан баярын мэндчилгээ хэлэхгүй. Ер нь нутгийнхандаа Монгол түмэндээ тэр чигт нь л баярлалаа гэдэг л хэлье. За баярлалаа. Олон сайхан наадмаас айраг тэр хүртээрээ. За баярлалаа. За айргийн дөрүүд бүрэн соёл нарсан байгаа. За баяр хүргье. Баярлалаа. За үзэгч олондоо өөрийгөө сайхан танилцуулахгүй. Би Сэлэнгэ аймаг Баруун бүрэн сумын. Сумын алдарт байж Ганболдын Батнасан гэж хүн байна. Тий, манай аав энэ Тариалан сумын Ганболд гэж хүн байгаа. Тий, аавынхаа мөрийг нэрэн дээр үедээ хүлсэн юм а би Сэлэнгэ баруун бүрэн сумаас хүрсэн. Сэлэнгэ аймаг Баруун бүрэн сумын Амгаа мөөги гэж хүний унгаа адуу. Тий. Урд нь бас яаж уралдаж вэ? Аа сая Тариалан суманд гурваар давхисан сумын 100-д. За төвөгт өвөг дээдсийн нутагтаа сайхан соёл нарыг дулаа. Нутгийн наадамч болон сайхан баярын мэнд илгээе. Аа сайхан наадам болж байна. Баяр энэ Тариалан сумынхаа ард иргэд болон Сэлэнгийн баруун бүрэн сумынхаа ард иргэд баярын мэнд хүргэе. Сайхан баярлж байна. За баяр хүргэе. За олон сайхан хараг төрөлтөрөө. Аа тэр бол Баторшгэ. За баярлалаа. За айргийн 3 4 за 5-аар ихээр соёл орсон байгаа. За эзэн байна. За баяр хүргэе танд. За баярлалаа. За хээр соёлон сайхан хариуд боллоо. За сайхан танилцуулахгүй юу? Аа би Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын залуу яч очрын буян тэгшдэг юм байна. За удам хөгжил нь хаана хадаа байна? Аа энэ Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын аймгийн алдарт туяач Элдвэс ярин болох юм уу гадуу. За урд бас яаж уралдаж байсан вэ? А энэ Тариалангийн 100 жил сая айргийн 3-аар давхисан. Айргийн 3-аар давхисан. Сэлэнгэ аймагта Жаргалан сум түрүүлээд хоёр сум түрүүлээд ирсэн. За нутгийнхаа хувьд бас тэр дундаа бас олон сайхан хариг төгөрдөж 100 жилдээ соёл наригдууллаа. Мөн тэр дундаа бас 40 жил хархи багийн 40 жил соёл наригдууллаа. Нутгийн наадамч олондоо сайхан баярын мэнд илгээе биш. За энэ нутгийнхаа бүх ард иргэд сайхан баярлаараа гэж наадмын мэнд хүргэе. За баярлалаа олон хариг төрөлтөрөө. За баярлалаа. За түрүү соёл нь ороод ирсэн байна. За Пүрэвийн лагужийн хурдан хүрэн сайгална. За лагуж явах наашаа бараа. За баяр хүргэе танд. За баярлалаа та бүхэнд бас баярын мэнд хүргэе. За 40 жилийн төвхт 40 жилийн хархи багийн 40 жилийн бас хүрэн соёлын түрүү маань торлоо. За тэглээ баярлалаа бас. Хархиа багийн 40 жилийн багаар бас одоо хүрэн мөрний соёолонгаа түрүүлгэсэнд бас баяртай байна. Тэгээ Хөвсгөл аймгийн Харуулга сумын аймгийн алдарт туяач Мижидмаа уяа соёлын тааруулаад тэгээ хүрэн мөр сайхан түрүүллээ. За тэгээд түүхдээ 100 жилдээ бас хүрэн хээр үргээ харагдуулсан. За тэр дундаа хархиа багийн 40 жилийн бас хүрэн соёлын түрүү маянаа торлоо шүү. Тун сайхан байгаа маань тийм ээ. Тийм ээ. Баярлалаа. Тэгээд хархиа багийн нийт ард түмэндээ бас баярын мэнд хүргэе. За баярлалаа. Олон сайхан хариг төрөөр тэрээ. За баярлалаа. Танай хамт олонд баяр хүргэе. За энэхүү Увс аймгийн Тариалан сумын хархиа багийн төвт 40 жилийн баяр наадмын хурдан соёлын уралдааны түрүү магнаад Увс аймгийн Тариалан сумын яаж аж Пүрэвийн лагужийн хурдан өрөөнд соёлын Хөвсгөл аймгийн Арвал ус аймгийн алдарт яаж Батсайхны мичтэн уяа солгон дарвж түрүү магнаад ордлоо. За амуу хүзүүнд за амын одоо Увс аймгийн Тариалан сумын яаж Маамуугийн Ганбатын хурдан өрөөнд соёлын амуу хүзүүнд ордлоо. Айргийн 3-д Увс аймгийн Тариалан сумын Ганхүүгийн Болтгүйгийн хурдан хонгор халзан соёлын айргийн 3-д ордолсон байна. За хонгор халзан соёлынгийн хувьд одоо Увс аймгийн Тариалан сумын 100 жилийн баяр зангил наадам түрүү маань ордолсон давхар ягаар амьдарч Тариалан сумын хархиа багийн 40 жилийн хувьд одоо айргийн 3-д ордолсон байна. За айргийн 4-д бол одоо Ганболдын хурдан өрөөнд соёлон гэж мөн Тариалан сумынхаа 100 жилүүд айрагдсан хурдан өрөөнд соёлон бас айргийн 3-д ордлоо. За айргийн 5-д Увс аймгийн Тариалан сумын угуу Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын яриач Очирын буян тэгшийн хурдан хээр соёлон гэж Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын аймгийн алдарт байж Элдвэчрийн анимал ном намгатай хээр соёлно. За мөн Тариалан сумынхаа төв 100 жилийн баяр наадамд айрагдсан хурдан өрөөнд хээр соёлон энэ өдрийн баяр зангил наадамд айргийн 5 дурдж наадамч олон баясгалаа. За одоо хэдхэн минутын дараа хурдан шүтлэн морьдын уралдаанаар эргэн уулзацгаая.